Ядуу зүйдөө амдрал чихээ огтлсан ганцаардмал зожиг зан аран шинтэй амьд ахуйд зурсан зүрх бараг зарч чадаагүй бидний мэддэг зураач Винсент Ван Гог 1853 онд Голландд мөндөлжээ. 16 настайдаа ав гахаахаа тусламжтайгаар галерейд туслах ажил хийж эхэлсэн нь түүний анхны ажил байв. Винсентийн удаан ажилласангүй аавыгаа ятгаж Амстердамын их сургуульд сурахыг хүсэж байсан шашны номлог судлалын ангид орч чадсан. Гэвч тэрээр нэг жилийн дараа сургуулаа орхиж уран бүтээч болох замлаа эхэлсэн бөгөөд энэ үедээ тэр 27 настай байлаа. 10 жилийн хугацаанд тэр 900 орчим уран зураг, бусад бүтээл татлбаруудаа төрүүлсэн байна. Түүний амьд байхдаа зарж чадсан цорын ганц зураг нь The Red Wine Yard юм. Тэрээр энэ зургаа нас урхаас 4 сарын өмнө 400 франкаар зарж байсан. Гэр бүлийнхэн найз нөхдөдөө бичиж байсан 1000 орчим захидал нь хадгалагдсан үлдсэн бөгөөд тэдний ихэнх нь багдууд яд нь хаягдсан байж дөрүүгээ илгээсэн захидлын нэгэнд тэрээр зургууд мэн зарахгүй байгааг нь яах чарга алгатай хэмээн бичиж байлаа. Багдууд Йон Винсентийг нас барсны дараа 6 сарын дараа 33 насндаа хөвд болжээ. Одоо Винсент Ван Гогийн шилдэг 16 болоод тэдний түүхийг өгүүлээ. Луис Моттын цэцгэлэх үе 1888-аас 1890 оны хооронд Ван Гог Францад байхдаа цэцгэлж буй Моттын тухай сурал бүтээлүүдэд төрөсний нэг нь Буйс Моттын цэцгэлэх үе юм. Винсент дүүтэйг их дотн байсан ба түүнийг уран бүтээлийн замнал хөөж ядруухан амьдарч байх үед дүүн мөнгөнд төсөлмж явуулдаг байж 1890 онд Тео хүүдээ болохдоо ахынхаа нэрийг хүүдээ өгсөн байдаг. Ингээ саяхан мэндэлсэн бяцхан Винсентэд зориулж Ван Гог энэ зургийг зурсан байдаг. Гэрэлтсэн өнгөтэй цэцгэлж буй энэ модод Ван Гогийн хувьд итгэл найдвар сайн сайхны бүлэгцэн онцгой утгатай аж. Франц өмнөд төвд амьдарч байх үедээ тэрээр тентхийн хаврын тухай цагаагаар их өөрчлөгдөх юм, хуйларсан тэнгэртэй ихэвчлэн салхитай байна. Гэвч хаас агуул бүйс цэцгэлж байна хэмээн бичиж байжээ. Ван Гог Японы урлаг соёлд ихээхэн сонирхолтой байсан нь түүний зарим бүтээлүүдэд харагдана. Жишээ нь энэ зургийг тэрээр Японы модон барын аргыг ашиглан зурсан байдаг. Ер нь 19-р зууны сүүлийн хагаст европчуудын дунд Японы соёлыг сонирхон шимтэх байдал ихэд дэлгэрсэн байлаа. Ван Гогийн зурагт болсон энэ сүм Парисаас баруун хойд зүгт 27 км орчим зайд байдаг. Нас бархийнхаа өмнө бичсэнийг загталтаа тэрээр хэдийн өвчтэй байсан ч гэсэн би хэдэн жижигхэн зурагнууд зурлаа. Чамд дараа нь үзүүлнэ. Хуучны дурсамжууд, хойд нутгийн дурсамжууд гэж бичсэн байжээ. 1890 оны 5-р сард Ван Гог хэвтэж байсан эмнэлгээс гарч Францын хойд зүг рүү аялав. Нүдэнд шууд тусах бодит байдлыг зураач хөдөлгөөн өөрийн сэтгэл хөдлөлөөр нэмэн өөрчилж зарим зургуудын хадал хурц тод өнгөний тусгалыг харуулжээ. Зурагт харагдах сум бодит байдлаас ихөр Ван Гог байрлалын шилийг өөрчилж харуулсан нь шашны тухай түүний хувийн үзлийг илэрхийлсэн байдаг. Жинхэнэ сүнслэг чанар байгальд байдгаас биш хүний гараар бүтсэн барилга байшинд оршдог вэ гэж Ван Гог итгэдэг байж. Төмс идэжвэ хүмүүс 1885. Уран бүтээж болохоор шилснэхэ дараахан зурсан энэ бүтээлийг нь түүний анхны шилдэг бүтээл гэж шүүмжлэгчид үнэлдэг. Нидерландд тариачид ажилчтай хамт амьдарч байхдаа Ван Гог бидний амьдралын эгэл жирийн өдрүүдийг нь элдв гожилсан зүйлгүй бодитоор дүрстгийг хүсжээ. Зурагт бүх хүмүүсийн царай хөрсний эсвэл шинээр хураасан төмсний өнгөтэй харагдана. Бидний төрх ев хавгүй гар хорооноод нь бүдүүн бараг. Өдөр нутгийн тариачдын амьдралыг үзүүлэхдээ тэрээр тавган дээр буу гарнууд бол газар хагалж ажилласан хүмүүсийнх юм. Идэж буй хоол хүнсээ тэд өөрсдийн хөдөлмөрөөр олж авсан гэдгийг хэлхийг зорьсон байна. Хэрэг төрөн сосон хүмүүсийн царай төрхийг антом эсвэл зурх техникүүднээс харахад зүв биш. Гэвч Ван Гогийн хувьд ерөн түүний бүхэл уран бүтээлд зургаар дамжуулж илэрхийлэх гэсэн санаа нь хамгийн чухал байлаа. Бусад бүтээлүүдийнхний адилаар энэ зураг Ван Гогийг нас барсны дараа л олон танигдж шилдэг гэдэг алдар хүртсэн юм. Гэрэл цайвар өнгө давмгайлсан импрессионистууд Парисын урлагийн ертөнцийг нойж байсан тэр үед Ван Гогийн энэ мэт баруун өнгөтэй зургуудыг зарах гэж оролдох нь түүний дүү Тиогийн хувьд хэцүүхэн даалгавар байсан байна. Сонирхолтой энэ зургийн их хөвлөр нь Ван Гогийн өөр хоёр зургийн хамтар 1988 онд Нидерландын нэгэн музейгээс алдагдсан. Зургийг холгосон хүмүүс энэ зургийг буцаан өгсөн бөгөөд үлдсэн хоёр зургийг өөрсдөд нь байгааг мэдэгдээд 2.5 сая долларын барьцаа шаардаж байна. Мөн 1991 онд энэ зургийн сүүлийн хөвлөр нь өөр нэг музейгээс бас дахин хулгайлагдсан байна. Гэхдээ зөвхөн 35 минутын турш. Цахилдаг 1889 он. Удаа хугацаанд үргэлжилсэн сэтгэлийн гүн хямрал хидид удаагийн өөргөө гинтээх гэж оролдсоныхаа дараа Ван Гог Францад байх нэг эмнэлэгт хэвтсэн байна. Тэрээр нас барах хүртлээ энд байсан бөгөөд эмнэлгийн иргэн тойрон дахь цэцэрлэг түүний хамгийн ихээр зурагт хүртэ зүйл байлаа.
Эмнэлэгт очисон эхний 7 хоногоос л тэр цахилдаг цэцэгт зурж эхэлсэн. Амьдралынхаа сүүлийн 1 жилийн хугацаанд Ван Гог 130 орчим зураг зурсан байдаг. Эдгээр зургийн дунд одод төгсөн шүн болон цахилдаг хэмээх зураг орно. Ван Гогийн бүтээлүүдэд тод өнгүүд, тэдний онцгой сотон зохицлууд голлох үүрэгтэй байсан гэж судлаач дүүздэг. Тухайн цаг үеийн зарим уран бүтээлчдийн адил Японы бар зургийн нөлөө энэ зурагт бас их шингэсэн. Сайн ажиглалт зурагт бүх цахилдаг цэцэгс бүр өөр өөр байгаа нь зураач цэцэгсийн өнгө, хэлбэр, хөдөлгөөнийг үнэхээр сайн ажигласан бололтой. Цахилдаг болоод цэцэрлэгийн тухай зургуудтай Ван Гог төдийлөн ач холбогдол өгөөгүй зүгээр л зургийн дасгал шиг үздэг байж. Энэ зураг 1987 онд 54 сая доллараар зарагдсан нь уран зургийн дуудлага худалдааны түүхэндх хамгийн өндөр үнэтэй худалдан авалтуудын нэг болсон юм. Гачи Дэмчийн хүрэг 1890 он. Ван Гог амьдралынхаа сүүлийн саруудад Гачи тэмээх сэтгэл зүйч хэмжтэй байсан. Шанаага тулан бодлогширн суугаа энэ эрхмийн хөргийг зураач хоёр хөлбөрөөр зурсан бөгөөд өөр нэг хөлбөрт нь хөх цэнхэр өнгө илүү голсон байдаг. Урд нь суугаа хүнээ эсвэл эргэн тойрноо очноо огтхон жанзарахгүй байгаа мэт бодлогширн суугаа нэрхэм Ван Гогийн сүүлийн найз байсан бололтой. Тэрээр ихчтэй бичсэн нэгэн зарчлалтаа би Гачи гэдэг маш сайн найзтай боллоо. Бид бараг л ах дүүс шиг байна. Тэр бид хоёр гадны төрхөөр адилхан харагддаг гэдэг үзэд бодолч бас адилхан юм хэмээн дурссан байж. Уг наах танилцахдаа Ван Гог эмчид төдийлөн таатай хандаагүй гэдэг. Зурагт буй эрхний гуниг шингэсэн харц бодлогширсан царай төрхөн түүний дотоод сэтгэлийг төдийгүй Ван Гогийн өөрийнх нь байр байдлыг ч илэрхийлсэн бололтой. Тогтоол усанд гадны бит онход ус бидэрддэг шиг эмчийн хөрөмний өнгө цаад орчин руугаа уусч харагддаг. Шинийн кафе 1888. Францын өмнөд хэсэгт амьдарч байхдаа Ван Гог анхудаа шөнийн орчин зурсан энэ зураг юм. Өнгөнүүдийн хурц тод эрсдэс ялгарлыг ашигласан нь кафе дотроос гэрлийг улам гомьсгоор тодцож шөнийн тэнгэрлэгч гэрэлдэх мэт харуулна. Засмал чулуун замч харцуулаж цааш сүмийн сан харагдах шөнийн дөнгөрөөд үзэгчдийг дагуулх мэт. Зурагт төрслөгдсөн кафе одоо ч байдаг ба Ван Гогийн шүтэмжлэгчдийн очих хүстэй газруудын нэг болжээ. Шүнийн тэнгэр шин зургийнхаа тухай тэрээр дүү охиндоо бичсэн цагталтаа хар өнгө баг байхгүй ч шүнийн зураг харин маш үзэсгэлэнтэй цэнхэр нийл ягаан ногоон өнгөнүүд бас эргэн тойрны орчинд гэрэлдсэн байгааг харж болно хэмээжээ. Ван Гог энэ зургийг зурхтаа импрессионистүүдийн адилаар өөрийн харж буй өнцгөөсөө дүрсэн зурсан байна. Гэвч тэднээс ялгаатай нь Ван Гог эргэн тойрны үзэгдэх орчинг зөвхөн өөрийн харснаараа дүрсэлсэнгүй харин ч өөрийн төсөөллийг болон бодит байдлыг тун чадамгай хослуулан зуржээ. Наран цэцэг 1888. Ихэнх зургуудаа цаврал маягаар зармыг шинжилж олон янзаар зурдаг байсан ба Ван Гогийн өөр нэг алдарт зурлуудын нэг нь наран цэцэг юм. Ихэнгийн гой сонин зүйлгүй энэ зураг яагаад юм алдартай юм бэ гэж асууж болно. Хэдийгээр урлагийн бүтээл ойлгогдохын тулд биш мэдрэгдэхийн тулд байдаг боловч бас хүү хин хүний мэдрэмж өөрөөр авч ерөнхий хариултууд бас бий. Ван Гог энэ зургаараа хэрхэн нэг өнгөний олон хувирлыг голчлон ашиглахыг гэхдээ бас уран тансаг байдлыг нь алдагдуулахгүй байхыг харуулсан байдаг. Цуврал зургуудын зарим нь Лондон, Мюнхен зэрэг хотуудын галерей, музей зарим нь хувийн зургуудад бий. Харин дөрөвдүг хувилбар нь болох энэ зураг Амстердам дах Ван Гогийн музейд бий. Цэцгэс Ван Гогийн хувьд талархал сайн сайхныг биелэгддэг. Хувийн моддын нэгэн зургийг шин төрсөн ачтуудад зориулсан бол тэрээр наран цэцгийн зургийн зармыг нь өөрийн дотны найз Гогийн дэ зориулан зурсан байж Гогийг ирэх болоход ихэд баярлаж зочны өрөөгөө бэлдэж байсан тэрээр эдгээр зургуудын нэгийг нь найзыгаа ирэхээс өмнө зурж ханандаа өлгсөн байлаа. Гогийнд наран цэцгэс ихэд таалагдсан гэдэг. Энэ зурагт бод цэцгэс янз бүрийн насны онцлогийг харуулах мэт өөр өөр байдалтай. Зарим нь цэцгэлж дэлбэгэд илгэсэн байх бол зарим нь хатаж орчин бараг хагдрах төгчөө. Гимцэн чихтэй хөрөг 1889. 17-р зууны үед амьдарч байсан Даний зураач Рембрантыг тухайн үеийн уран бүтээлч дотроос хамгийн олоодаа өөрийнхөө хөргийг зурсан гэдэг үлээ. Тэрнээс 200 орчим жилийн дараа Ван Гог бас өөрийнхөө 30 гаруй хөргийг зурж үлдээсэн байдаг. Энэ зургийн түүх бол Ван Гогийн амьдралд хичнээн олон таагүй зүйлс тохиож байсны, тэрээр хэрэг тогтворгүй ойлгомжгүй харамсалтай хүн байсны түүх юм. Ван Гогийг Францын Аралд амьдарч байх үед Парис танилцсан найз зураач бас хөрсөлтөгч нь болох Пол Гог нь түүдэй хамт амьдарч уран бүтээл төрөхөөр ирсэн байна. Хоёр найз хамтдаа Францын өмнөд нутагт өөрсдийн урлаг байгуулж Парисын Монтмартрэгээс өөр бас нэг уран бүтээлчдийн хүрээлэл үүсгийг мөрөөдөж байлаа.
Ван Гог найзынхаа ажилд ихэд хөрч хэдий зүдүүхэн амьдарч байсан ч гэрээсээ ирсэн мөнгөөр гэртээ шинэ тавилгауд түн дотор Гогийн зориулсан санал хүртэл худалдан авсан байдаг. Харамсалтай нь энэ нөхөрлөл уран бүтээчдийн хамтын замнал 9-7 оноос илүү үргэлжилсэнгүй Гог нь өөр тишээ яв. Нэгэн удаагийн ширүү маргааны үеэр Ван Гог өөрийн зүүн чихийг гимтээсэн байна. Маргааш өглөө нь Гогийн нэрэд хүзүүнийхээ суцсыг гимтээж цус алдсан найзыгаа олов. Удалгүй Ван Гог эмнэлэгт хүргэсэн бөгөөд түүнийхээ дараа хоёр хөрөг зурсны нэг нь хэвлээ. Арлис дахь унтлахын өрөө 1888. Францад байхдаа амьдарч байсан шаргал өнгөтэй гэрийнхээ өрөөг Ван Гог 3 удаа зурсан гэж. Эхний хөвлөрийг тэрээр 1888 оны 10-р сард зуршлуулсад энэ тухай дүүт Теодор дэлгэрэнгүй захаа бичив. Тэрээр захиандаа зургийнхаа таталбарыг хүртэл хамт явуулсан байдаг. Винсент энэ зургатаа их сэтгэл хангалуун байсан бөгөөд энэ зургт өнгө голлох үүрэгтэй байна хэмээн бичсэн байдаг. Тэрээр дараа өдөр нь сайн найз зураач Гог руу илгээсэн захилттай мөн энэ зургийнхаа тухай дурдсан байдаг. 1889 оны ихэр тэрээр сэтгэл гутралд орж чихээ гимтэж арал дахь эмнэлэгт хэсэг эмчлүүлсэн. Эмнэлгээс гарч ирснийхээ дараа хуучин зургуудаа эргэж үзтэл өрд нь хамгийн их таалагдсан энэ зург байсан гэдэг. Харамсалтай нь түүний эзгүй байх огор үерүүлж зураг гимтсэн байлаа. Ингээд Ван Гог унтлахын өрөөнийхөө 2-р хувилбарыг зуржээ. Эхний хувилбар нь Амстердам дахь Ван Гогийн музейд, 2-р хувилбар нь Чикагод, 3-р нь Парист бий. Сүүлийн хувилбараа тэрээр 1889 оны зун зурсан юм. Ээж охиндөө хоёртой зориулан өөрийн хайртай зарим бүтүүлүүдэд шинчлэн зурсны дотор энэ зураг багтсан байна. Орны дээх нь ханан дээр байгаа зургуудын ялгаатай байдлаар 3 хувилбарыг таних болно. Тэнд буй зургууд бол Ван Гогийн 2 найзынх нь хөрөг юм. Одод төгсөн шөнө 1889. Одод төгсөн шөнө хэмээх энэ зураг Ван Гогийн уран бүтээлүүдийн оригинал юм. Тэрээр ихэнх зурга бодит зүйлсийг ажиглаж буй тэр үедээ шууд зурсан байдаг бол энэ зураг харин өөр юм. Зураачийн сэтгэл санааны байдал, дотоод зуршлыг хэлтэх мэт хуйларсан нүүгэлсэн шинийн тэнгэр түүний бусад зураг тарагдах байгаль орчин байдлаас маш ихээр ялгардаг. Ширээ тойрон суугаад холж буй тариачдын зураг нь зөв техник байхгүй, ив хавгүй гэдэг шөмж хүртэж байсан Ван Гог энэ зурагта сар, одод, гариг хэсэг шинийн тэнгэрт тун зүв зөвцөлтөөр төрсөлжээ. Зурагт үр дүнгэж цаагаад нар мандахын өмнөхөн тэнгэр үзэгдэнэ. Ван Гог эмнэлгийн унтлахын өрөөнийхөө цонхоор үзэгдэх байдлыг дүрсэлсэн бололтой. Бусад өвчнүүдийг бодвол тэрээр зураг зурах, унших, хүссэн үедээ цэцэрлэгээр зугаалах зэрэг давуу эрхтэй байж, бүр түүнд өөрингөө урлангийн өрөөч байсан гэдэг. Харамслаа зураач хий юм харж, сонсохулж, амиа орлох тухай бодолд автан сэтгэлийн хямралд орсон хэвээр л байлаа. Харин одоо энэ хүү алдарт зураг Нью-Йорк хотын Modern Art Museum-д хадгалагдаж байна. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн дугаараар эргэж дуулцай.